Сайн байцгаана уу? Та бүхэндээ шинэ жилийн аюулгүй ажиллагааны зааварчилгаа хүргэж байна. 12 сарын 27-ны өдөр гадаа хүйтэн зам талбай агаар бууралттай байгаа тул улаан хувцаслаж унаж бэртэхээс боломжтой. Хай манайхаан суух ширээнийхээ урилтыг зохион байгуулагчаас урьчилж мэдээрэй. Та бүхэн маань байгаль ээлтэй сонголт хийж, шинээр худалдан авалт хийхгүйгээр өөр төвтэйхэн тохирсон хувцас өмсөж шинэ жилдээ оролцохыг уриалж байна. Таг болон электрон томбыг зориултын газар татаарай. Гар утас болон цүнх өөрт хэрэгтэй зүйлсээ биедээ ойрхон авчирч олсон эсвэл гэгдсэн тохиолдолд өөрт ойрхон байрлах хамгаалалтын ажилтнад эсвэл зохион байгуулагчид илгээх болно. Эрүүл мэндийн яаралтай тусламж хэрэг болсон тохиолдолд цаг алдалгүй бусдаасаа тусламж хүсээрэй. Татвар хундаа хэрэглэсэн үедээ машинаа жолоодохгүйгээр дуудлагын жолооч дуудаарай. Өнөө тэд ирсэн байна. Аа тийм. Тогтсон хугацаанд өндөрлөж картыг хэрэгжүүлээрэй. Хөдөө орон нутгаас хүрэлцэн ирж баярын үйл ажиллагаанд оролцох гэж байгаа та цаг агаар замын нөхцөл байдалтай тааруулан бэлтгэлээ хангаж аян замдаа гарахыг хүсье. Мөн та замын хөдөлгөөний дүрмээ чанд мөрдөөрэй. Үйл ажиллагааны үеэр орж гарах хэсэг шат харцыг болгоомжтой ашиглаж унаж бэртэхээс болгоомжлоорой. Согтууруулах хундааг зөв боловсон хэрэглэж бусдыг архиар шахахгүй байхыг хүсье. За манайхаан дахин нэг зүйл хэлэхэд үйл ажиллагааны үеэр маргаан чичрэл гаргахгүй байж соёлтой харилцааг эрхэмлэцгээе. Бид нэг гэр бүл 12 сарын 27-ны өдөр уулзцгаая.